Тээвэр хөгжлийн банкны хувьд 2025 он бодит амжилт хэмжигдэхүй төсөлтөөрөө шин түвшинд хүрч этгэлцлийн үн цэнийг баталгаажуулсан түүхэн ололт амжилттай жил болон өнгөрч байна. Монгол улсын засгийн газар Монголын үндэсний худалдаж үйлдвэрийн танхимаас 24 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжийнээр Тээвэр хөгжлийн банк дахин тодорч энэхүү нэр хүндтэй шагналыг гардан авлаа. 2025 он банкны салбарын хувьд өмнөх жилүүтэй харьцуулахад харьцангуй удаашрлын жил байсан боловч Тээвэр хөгжлийн банкны хувьд нийт хөрөнгийн хэмжээ 50%-аар нэмэгдэж харилцагчаас татан төвлөрүүлсэн хөрөнгийн хэмжээ 2 дахин нэмэгдсэн. Зах зээлийн өсөлтөөс даруй 10 гаруй дахин өндөр үзүүлэлт байлаа. Тээвэр хөгжлийн банк нь зохицуулж байгууллагаас тавьж буй зохистой харьцааны шалгуур үзүүлэлтээр банкны салбарын арилжааны банкуд донд тэргүүлэх үзүүлэлттэй үйл ажиллагаа явуулж байна. Өндөр өсөлт, үр ашигтай эрсдлийн удирдлага, хамт олонны хичээл зүтгэлийн үр дүнд Тээвэр хөгжлийн банкнд Монгол улсын топ 100 аж ахуйн нэгжээр 3 дахь жилдээ дараалан тодорлоо. Монгол улсын сан өмнөг татварын байгууллагууд нийтдээ 30 орчим тэрбум төгрөгийн хөрөнгийг төвлөрүүлж, Монгол улсын шилдэг хувийн банк болж энэхүү оноо өндөрлж байна. Тайланд хугацаанд активын өгөөжийг нэмэгдүүлэн зардлын үр ашгийг сайжруулснаар 18 тэрбум төгрөгийн цэвэр ашигтайгаар ажиллалаа. Тээвэр хөгжлийн банк 2025 оны 4-р улирлын байдлаар нийт активын хэмжээ 1.8 их 80 төгрөгт хүрч нийт татан төвлөрүүлсэн харилцах хадгаламжийн үлдэгдэл өмнөх оноос 2 дахин өсснөөр 1.3 их 80 төгрөгт хүрв. Манай банкны их усүр буюу бусдаас татан төвлөрүүлсэн хөрөнгийн тухайд 1 их 80 200 тэрбум төгрөгийг бол даваад байна. Тэгээд энэ амжилтанд хүрэхийн төлөө бас банкны манаас нийт ажилтнууд маш олон төрлийн бас одоо энэ аян уралдаануудыг бол дотоод болон зорилттой тарьцааж эхэлсэн байдлаар бол зохион байгуулж ажилласан. За үүний зэрэгцээс бид нар 13 салбар нэгжээрээ дамжуулан 650 тэрбум төгрөгөөс дээш одоо их усрыг татан төвлөрүүлсэн. Энэ нь бол оны эхэнд одоо төлөөлөл урсгал өвлөөс баталж өгсөн бизнес төлөвлөгөөний одоо гүйцэтгэлийг зөвхөн салбар нэгжийн тухайд гэхэд 170% гүйцэтгэлтэйгээр бас ингээд давуулан биелүүлсэн нь бол энэ өндөр одоо их усрын гүйцэтгэл төрөхөөс томоохон юм одоо түлхэж олж өгсөн байгаа. Монгол улсын хөгжлийн төлөвлөгөөнд багтсан дэд бүтцийн төслийг дэмжих бондын үйл ажиллагаанд үндсэн андеррайтераар анхудаа ажиллаж бондын зорилттой санхүүжилтийг амжилттай татан төвлөрүүллээ. Банк уг авц замын төсөлд үндсэн андеррайтераар ажиллаж борлуулалтыг амжилттай хариуцаж ажилласан бөгөөд энэ нь банкны зорилттой сегментийн харилцагчдаа хөрөнгөний удирдлагын үндсэн хэрэгслүүдийн нэг болох өндөр өгөөж бүхий бондыг салж болгосон давхар ач холбогдолтой үйл явдал боллоо. Улмаар Тээвэр хөгжлийн банк нь олон улсын стандартад нийцсэн хувийн банкны үйлчилгээг үзүүлэх зорилгоор wealth management буюу хөрөнгөний удирдлагын үйлчилгээг бүрэн зохицоор нь харилцагчтай хүргэхийн тулд хувьцаа, бонд зэрэг санхүүгийн хөрөнгө оруулалтын хэрэгслүүд болон багцын удирдлагын үйлчилгээг хөгжүүлэн ажиллаж байна. Тээвэр хөгжлийн банк нь ажилтнуудаа хамгийн таатай орчинд өсөн дэвших нээлттэй боломж тогтвортой ажлын байраар хангахыг эрмэлзэн ажилдаг. 2025 онд нийт 121 ажлын байрыг шинээр үүсгэн банкны нийт ажилтны 17%-ийг карьер төлөвлөлтийн дагуу албан тушаалд дэвшүүлэн ажилууллаа. 2025 онд нийт ажилтнуудын цалин 20 хүртэлх хувиар нэмэгдүүллээ. Тасралтгүй суралцах соёлыг түгээн дэлгэрүүлэх ажлын хүрээнд давхарцсан тоогоор 1434 ажилтныг олон улс дотоодын нийт 84 удаагийн сургалтанд хамрууллаа. Трансбанк Академи сургагч багш нарын клубийн үйл ажиллагааг амжилттай хэрэгжүүлж 20 ажилтныг дотоод сургагч багшийн эрх бүхий сертификатыг гардуулан өглөө. Энэ онд бид Малайз, Люксембург, Япон, Тайланд, Их Британи зэрэг улсуудад зохион байгуулагдсан мэрэгшүүлэх олон улсын сургалтуудад 7 ажилтныг хамрууллаа. Бэлэг улсын банкны академитай Certified Private Banker сургалтын гэрээ хийгдэж 2026 оны эхний улиралд багтаан 25 удирдах болон борлуулалтын ажилтнуудыг хамруулахар боллоо. Тээвэр хөгжлийн банк нь бүгд найрамдах хятад ард улсын хэл дамсан юанийн төлбөр тооцооны үндсэн систем болох SIPS-т шууд оролцогчоор элсэн Монгол улсын төдийгүй зүүн хойд Аз дахь анхны арилжааны банк боллоо. Бид SIPS системийг нэвтрүүлснээр Монгол улсыг дэлхийн юанийн төлбөр тооцооны системд шууд холбож олон улсын 2000 гаруй банк санхүүгийн байгууллага руу юанийн гүйлгээг 2-3 дахин богино хугацаанд гүйцэтгэх боломжийг бүрдүүллээ. Дижитал шилжилт хиймэл оюун ухаан эрчимтэй хөгжиж байгаа энэ үед мэдээллийн аюулгүй байдал
системийн тасралтгүй найдвартай ажиллагааг хангах ажлын хүрээнд дэд үтцийн үе шаттай хөрөнгө оруулалтуудыг хийснээр бид системийн доктортой найдвартай ажиллагааг 99 оны 97% хүргэн ажилласан байна. Мэдээллийн аюулгүй байдлын ISO 27001 стандартыг 2 дахь жилдээ баталгаажуулан амжилттай ханган ажиллаж байна. Тээвэр хөгжлийн банк нь картын төлбөр тооцооны аюулгүй байдлыг хангах хамгийн сүүлийн хувилбар болох PCI DSS стандартын 4.1 хувилбарыг үйл ажиллагаанд нэвтрүүллээ. Тээвэр хөгжлийн банк 2024 онд өөрийн төлбөрийн картын бие даасан системийг нэвтрүүлсэн байгаа. Үүний дараагийн бидний хамгийн том ажил бол PCI DSS стандартыг хангах явдал байсан. За энэ ажлын хүрээнд манай төслийн банк 2025 оны 3 дугаар сард PCI DSS 401 гэдэг стандартыг хангаж олон улсын аудитлэгдсэн компани болох ICQR компаниар баталгаажуулж сертификатаа хүлээж авсан байгаа. За энэ төслийн хамгийн гол онцлог бол бид нар Монгол улсын арилжааны банкуд дундаас хамгийн богино хугацаанд энэхүү төслийг нэвтрүүлсэн явдал. За ингэж нэвтрүүлснээрээ Тээвэр хөгжлийн банкны карт эзэмшигчдийн мэдээлэл боловсруулах, хадгалах, дамжуулах үйл ажиллагаанд нууцлал аюулгүй байдлыг бүрэн хангасан гэдгийг илтгэж байгаа явдал юм а. Тээвэр хөгжлийн банк Америкийн нэгдсэн улсын тэргүүлэгч банк болох The Bank of New York Mellon банктай корреспондент харилцааг албан ёсоор тогтоож, тус банкны Нью-Йорк дахь төр салбарт Америк долларын клирингийн дансаа амжилттай нээлээ. Bank of New York Mellon банк нь олон улсад нэгдүгээр зэрэглэлийн буюу дэлхийн санхүүгийн системд нөлөө өгөх банк гэж тооцогддог. Тэгэхээр Тээвэр хөгжлийн банк 2025 онд тус банктай хамт ажиллаж шинээр эхлүүлснээр ам долларын төлбөрийн системд шууд холбогдож харилцагчдын төлбөрийг бол 2-3 дахин богино хугацаанд шимтгэл багтаа хамгийн гол нь маш найдвартай байдлаар гүйцэтгэх боломжийг өргөдүүллээ. Бид гадаад төлбөр тооцоо банкныхаа харилцах дансуудыг дэлхийн нэртэй том банкуд тухайлбал DBS банкнд Сингапур долларын данс, Bank of China-д Америк доллар, Custodian банкны үйлчилгээгээ эхлүүллээ. За мөн Нью-Йоркийн клиринг дээр Америк долларын клиринг дээр шууд одоо харилцаж байгаа гүйлгээ хийх боломжтой Монголын цөөхөн банкуудын нэг боллоо. 2025 онд олон улсын банкны чиглэлээр амжилттай хэрэгжүүлсэн нэг ажил бол бид бүхэн Fitch үнэлгээний агентлагаар харилцагч, хадгаламж эзэмшигч, хөрөнгө оруулагчдынхаа өмнө хүлээсэн үүргээ амжилттай биелүүлж зээлжих зэрэглэлийнхаа үнэлгээг нэг төвшин ахиулсан явдал боллоо. Мөн энэхүү үнэлгээний хэтийн төлөв тогтвортой хэмээн үнэлэгдлээ. Тээвэр хөгжлийн банк олон улсын нэр хүндтэй Global Banking and Finance Review сэтгүүлээс Монгол улсын шилдэг хувийн банк 2025 шагналыг хүртэж, олон улсын хэмжээнд хувийн банкны үйлчлэгээний стандартыг шинэ түвшинд хүргэснээ баттгалаа. Энэхүү шагнал нь Тээвэр хөгжлийн банк үйл ажиллагаа болон харилцагчдынхаа цар хүрээг тогтмол өргөжүүлж, харилцагчдынхаа сэтгэл ханамжийг хувийн банкны гадны хамтын ажиллагааны бүтээгдэхүүн үйлчилгээнүүдээр өргөжин төлөвлөснээрээ бид нар энэхүү шагналыг хүртэж чадсан юм. Манай Тээвэр хөгжлийн банк хувийн банкныхаа стратеги зорилтынхаа хүрээнд Швейцарын болон Сингапурын хувийн банкудтай хамтран ажиллаж, харилцагч нартаа данс нээх болон эдгээр банкудаас бүтээгдэхүүн үйлчилгээ авахт нь дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Түүнчлэн хууль тусгагдсны дагуу Тээвэр хөгжлийн банкны үйл ажиллагааг Монгол банк санхүүгийн зохицуулахаар хадгаламжийн даатгалын корпорац татврын байгууллагуудаас хяналт шалдтын үйл ажиллагааг явуулж, Тээвэр хөгжлийн банкны үйл ажиллагаанд хууль дүрм журамд нийцсэн гэж дүгнэлээ. Банкны салбарын өсөлтөөс даруй 10 гаруй дахин өндөр өсөлтийг үзүүлсэн. Амжилттай нэгэн жилийг үдэж өнгөрүүлж байна. Энэхүү өсөлтийг бий болгоход оролцсон эрхэм харилцагч биднийг стратеги чиглүүлэн ажиллах, хувь нийлүүлэгч, төлөөлөө удирдах зөвлөл энэхүү амжилтын гол хөдөлгөөр болсон нийт хамт олон та бүгдээ шинэ оны мэд дэвшүүлье. Та бүгдийн 2026 оны ажил үз амьдралд нь ад жаргалын дэдийг нийт удирдлагын багийн хамт олноос хүсэн өрөөё. Тээвэр хөгжлийн банк 2025 онд өөрийн хөгжлийн түүхэнд шинэ хуудас нээж, ололт амжилтаар дүүрэн давтагдшгүй түүхэн жилийг бахархалтайгаар үдэж байна.